was goedendag. Аад. Монгол Улсын хурлын дарга ирэх мэг шүү дээ. Та бүхэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн 2020 оны 12 дугаар сарын 25-ны өдрийн 12 дугаар дүгнэлтийг уншин сонсгоё. Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр баталсан эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль нь Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөнх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай. Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын уралдааныг үндсэн хуулийн цэцгийн гишүүн Дээдүүр даргалж, үндсэн хуулийн цэцгийн гишүүн Иш Цогто, Иш Солон, Гэр Туулхүү, Цэ Нандзадарч нарын бүрэлдэхүүнтэй уралдааны нарийн бичгийн даргаар бэ мөнх гэрлийг оролцуулан үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын уралдааны тэнгэрэнд нээлттэй хэлээ. Үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын уралдаанд мэдээлэл гаргагч иргэн энэ ариун болд Э Түмэн Баяр, Б Баяра болон Монгол Улсын хурлын эдгэмжлэгчсэн төлөөлөгч улсын хурлын гишүүн Ц Сандаг Учир нар оролцлоо. Үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын уралдаанаар Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр баталсан эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль нь Монгол Улсын үндсэн хуулийн 11-р зүйлийн 2, 10-р зүйлийн 2, 3, 14-р зүйлийн 1, 2 дахь хэсэг, 16-р зүйлийн 14 дахь заалт, 19-р зүйлийн 1, 47-р зүйлийн 1, 2, 49-р зүйлийн 1, 2, 50-р зүйлийн 2, 70-р зүйлийн 1 дахь хэсгийн холбогдох заалтыг тус тус зөрчсөн эсэх тухай маргааныг хянан хэлэлцлээ. Энэ тогтоолын үндэслэлд Монгол Улсын их хурл 2020 оны 1 сарын 10-ны өдөр эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж үүнтэй уялдуулан тус хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийг баталжээ. Хууль тогтоогч эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн 1, 2-р зүйлээр 2020 оны 1-р сарын 10-ны өдөр баталсан эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиар гэмт хэргийн хөн хөлдөх хугацааг тоолох журам өөрчлөгдсөнд холбогдуулан 2017 оны 7-р сарын 1-ний өдрөөс 2020 оны 1-р сарын 10-ны өдрийн хооронд хөлдөх хугацаа дууссан үндслэлээр мөрдөн байцаалтын шатанд прокурорын тогтоолоор мөн хугацаанд шүүхийн шийдвэрээр хэрэгсэхгүй болсон эрүүгийн хуулийн 22-р бүлэг заасан гэмт хэргийг сэргээн шалгахаар түүнчлэн 3-р зүйлээр дээр хуулиар гэмт хэргийн хөн хөлдөх хугацааг тоолох журам өөрчлөгдсөнтэй холбогдуулан мөрдөн байцаалтын болон шүүхийн шатанд шалгагдаж байгаа гэмт хэрэгт хөн хөлдөх хугацаа тоолохгүй эрүүгийн хуулийн 1-10-р зүйлд эрүүгийн хуулийн 1-9-р зүйл заасан буцаан хэрэглэх зохицуулалт үйлчлэхгүй байхаар заасан байна. Энэхүү хуульчилсан нь дараах үндслэлээр Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн байна. Мөн уг хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэгт шударга ёс, эрхчлөө, тэгш байдал, хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн. 19-р зүйлийн 1-р хэсэг төрөөс хүний эрх, эрхчлөө хангах хүч, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх хүний эрх, эрхчлөө зөрчигдөө тэмцэх хүндэтгэцэрхийг сэргийн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж засаа. Гэтэл хууль тогтоогч дээр дурдсан эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулиар тухай үед хүчин төгөлдөр үйлчилж байсан хуулийн дагуу эрх хүүхэд этгээд болон шүүхийн хүчин төгөлдөр шийдвэрээр нэгэнд хэрэгсэхгүй болсон хэргийг сэргээн шалгахаар тогтоосон иргэний эрх зүйн байдлыг дордуулах нөхцөлийг бүрдүүлсэн байна. Энэ нь эрх зүйн тодорхой байдлыг тогтоож хүний эрх эрхчлөлийг хангах үз хууль зүйн баталгааг бүрдүүлэх төрийн үүрэг болон дээр дурдсан үндсэн хуулийн суурь зарчмыг зөрчиж улмаар үндсэн хуулиар тунхаглагдсан хүмүүнлэг инэрэнгүй ёсны зарчмыг ёсны үзэл баримтлалд харшилж байна. Мөн тухайн хуулиар зөвхөн тодорхой төрлийн гэмт хэргийг буюу эрүүгийн хуулийн 22-р бүлэгт заасан гэмт хэргийг сэргээн шалгахаар тусгасан нь
Үндсэн хуулийн 14-р зүйлийн 1-р хэсэгт Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүмбэр, хууль шүүхийн өмнө тэгш байна гэсэн гэж заасныг зөрчсөн гэж үзэх хүнцэлтийг бүрдүүлж байна. Энэхүү эрүүгийн хуулийн тусгай ангийн тодорхой төрлийн гэмт хэргийг тухайлан зааж өөр журам тогтоосон нь эрүүгийн хэрэг хэнийн шийдвэрлэх ажиллагааны оролцогчдын эрх тэгш байх зарчмыг хууль батлах замаар зөрчих буруу зишиг тогтох үр дагавартай дурдхан зүйт юм аа. 3. Монгол Улсын Үндсэн хуулийн 10-р зүйлийн 2-р хэсэгт Монгол Улс олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ шударгаар сахин биелүүлнэ гэж заасан бөгөөд Монгол Улсын нэгдсэн орсон нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблений 1966 оны 12-р сарын 16-ны өдрийн 22-00-22-1-тоо тогтоолоор батлж 1976 оны 3-р сарын 23-ны өдөр хүчин төгөлдөр болсон Иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактийн 14-р зүйлийн 1-р хэсэгт шүүх ба тусгай шүүхийн өмнө бүх хүн тэгш эрхтэй. Мөн зүйлийн 7-р хэсэгт үйлцэн гэмтрэхтэй тухайн улсын хууль болон эрүүгийн байцаа шийтгүүлийн дагуу эцлийн шийтгүүлсэн буюу цагаатгагдсан хэнийгч тэрхүү гэмтрэгээр нь дахин шүүх буюу шийтгэх ёсгүй. Мөн 26-р зүйлд бүхэн хууль юм тэгш байх бөгөөд аливаа алагчлалгүйгээр хуулиар тэгш хамгаалуулах хэрэгтэй гэж тус тус заажээ. Энэ хүрээнд бишэн орнуудын хүлээл зах үүргэн эрүүгийн хэрэг хэнэн шийдвэрлэх явцад хүнд хөнгөн ямар ч хэрэгт сэжиглэгдэн шалгагдаж байгаагаас үл хамаарч хуулийн өмнө адил тэгш хамгаалалт нөхцлөөр хангагдах эрхцүүн ямар нэг зохицуулалтаар ялгуурлагдахгүй байх ёстой юм аа. Дээр дурдсан зарчмууд нь Монгол Улсын эрүүгийн хуулийн 1-3-р зүйлийн 2-р хэсэгт гэмт хэрэг тооцогдох, ял оногдуулах, хүнийг үндэс ухсаа, хэл, арьс өнг, нас хүйс, нийгмийн гарал байдал, хөрөнгө чанар, эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол, бэлгийн болон хүйсийн чиг баримжаа, боловсрол, хөгжлийн бэрхшээлтэй байдлаар ялгуурлан гадуурхахгүй. 19-р зүйлийн 1-р хэсэгт үйлдэл, эсвэлтхүг гэмт хэрэг тооцохгүй болсон, оногдуулсан ялыг хөнгөрүүлсэн, гэмт хэрэг үйлдэлд эрхцүүлэн байдлыг дэрдүүлсэн хуулийг буцаан хэрэглэнэ. 2-р хэсэгт үйлдэл, эсвэлтхүг гэмт хэрэгт шинээр тооцсон, оногдуулсан ялыг хүндрүүлсэн, гэмт хэрэг үйлдэлд эрхцүүлэн байдлыг дурдуулсан хуулийг буцаан хэрэглэхгүй. Мөн эрүүгийн хэрэг хэнийн шийдвэрлэх тухай хуулийг 1-15-р зүйлийн 2-р хэсэгт эрүүгийн хэрэгт хамааралтай бүхэл нотлох баримтыг шалгасан боловч сэжигтэн ялдагдах шүүгдэгчийн гэн буруутай эсэхэд түүнчлэн эрүүгийн хэрэг хэнийн шийдвэрлэх ажиллагааны явцад эрүүгийн хууль энэ хуулийг тайлбарлах хэрэглэхэд эргэлзээгээр түүнийг сэжигтэн ялдагдах шүүгдэгч ялтанд ашигтайгаар шийдвэрлэнэ гэж баталгаажсан байна. Үүнээс үзэхэд 2020 оны 1-р сарын 10-ны өдөр батлсан Эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагж мөрдөх журмын тухай хуулийн агуулга нь Монгол Улсын нэгдэн орсон олон улсын гэрээнд заасан тэгш эрхийн зарчим болон хуулийн дагуу эцэслэн шийдвэрлсэн буюу цагаатгагдсан хэнийгч тэрхүү гэмтэргээр дахин шүүх буюу шийтгэх ёсгүй талаарх залтыг хөндсөн гэж үзэхээр байна. Энэ нь Монгол Улсын үндсэн хуулийн 10-р зүйлийн 2-р хэсэгт Монгол Улс олон улсын гэрээгээр хүлээс үүргээ шударгаар сахин биелүүлнэ гэж заасантай харшилжээ. 4. Аливаа хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулиар зөвхөн тухайн хуулийн үйлчлэлтэй холбоотой нийгмийн харилцааг зохицуулдаг. Тухайлбал, хууль тогтоомжийн тухай хуулийн 27-р зүйлийн 27-гийн 1-р хэсэгт дагаж мөрдөх журмын тухай хуулиар зохицуулах асуудлыг тодорхой зааж хуульчилжээ. Эрүүгийн процессын эрхцэн онол хэм хэмжээний үзэл баримтлалын дагуу эрүүгийн хэрэг хэнийн шийдвэрлэх ажиллагааны явцад хүний эрх эрх чөлөөг хязгаарлах хөндөх тохиолдол бусад салбартаа харьцуулахад их байдаг тул уг онцлогтой үйлдвэрлэлийн эрүүгийн эрх хэнийн шийдвэрлэх ажиллагааг төрөлдсөн хуулиар тусгаарлан зохицуулдаг бөгөөд уг ажиллагаанд хамаарах хэм хэмжээг тус хуулиар тогтоох эсвэл заавал иш татан хуульчилдаг болно. Өөрөөр хэлбэл, эрүүгийн хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн зөвлөлт заалтыг
Эргүүн хэрэг хэнэн шийдвэрлэх тухай хуульд тусгаагүй бол эргүүн хэрэг хэнэн шийдвэрлэх ажиллагаанд хэрэглэх боломжгүй юм а. Гэвч эргүүн хэрэг хэнэн шийдвэрлэх ажиллагаанд хамаарах агуулгатай зохицуултыг эргүүн хэрэг хэнэн шийдвэрлэх тухай хуульд тусгахгүйгээр эргүүн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагжмал төгс журмын тухай хуулиар дээрх журмын тухай дээрх хуулиар тогтоожээ. Иймд Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр батлсан эргүүн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагжмал төгс журмын тухай хууль нь үндсэн хуульд хууль дээдлэх зарчмыг зөрчсөний зэрэгцээ хэрэгцээний суурь онолд нийцээгүй болно. Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр батлсан эргүүн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагжмал төгс журмын тухай хууль нь Монгол Улсын үндсэн хуулийн 10-р зүйлийн 3, 14-р зүйлийн 2-р хэсэг, 16-р зүйлийн 14-р заалт, 47-р зүйлийн 1-2, 49-р зүйлийн 1-2, 50-р зүйлийн 2-р хэсгийн холбогдох заалтыг тус тус зөрчсөн гэж үзэхэрэггүй байна. Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, үндсэн хуулийн цэцэд маргаан хэнэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31, 32-р зүйлийг тус тус удирдлага болгон тогтоох, Монгол Улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах. 1. Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр батлсан эргүүн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж өөрчлөх журмын тухай хууль нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн шударга ёс эрхчлөлөө тэгш байдал. Хууль дээдлэх нь хүний үйл ажиллагааны үндсэн зарчим. 12-р зүйлийн 2-р хэсгийн Монгол Улс олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ шударгаар сахин биелүүлнэ. 14-р зүйлийн 1-р хэсгийн Монгол Улсад хууль ёсоор оршин суугаа хүмбэр хууль шүүхийн өмнө тэгш байна. 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрх хэрэг чөлөөг хангахууч хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна. 7-р зүйлийн 1-р хэсгийн үндсэн хуульд хууль бүрнэ нийцсэн байвал зохино гэж зааснаг тус тус зөрчсөн байна. 2. Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр батлсан эргүүн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж өмөрдөх журмын тухай хууль нь Монгол Улсын үндсэн хуулийн 10-р зүйлийн 3, 14-р зүйлийн 2-р хэсэг, 16-р зүйлийн 14-р заалт, 47-р зүйлийн 1-2, 49-р зүйлийн 1-2, 50-р зүйлийн 2-р хэсгийг тус тус зөрчөөгүй байна. 3. Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр батлсан эргүүн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийг үндсэн хуулийн цэцэд маргаан хэнэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2020 оны 12-р сарын 25-ны өдрөөс эхлэн төлбөрлөсгөө. 4. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан хэнэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 34-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэрэгжилж хариу үйлчлэхийг улсын хурлд уламжилсугаа. Даргалагч Дэод Баяр гишүүд иш цогтоо иш солонго гэ туулах үү цээ нанцдарч анхаарал тавьсанд баярлалаа.